Ургал амцсан охин дуугаа би бичиж суун. Дэргэд нь байхгүй чамайгаа би дотор төсөл цуун. Хайрандаа халуурч ийн, хамаг би минь мансурч ийн. Хачин мэдрэмжийг хацаараа чи дамжуулж ийн. Дуулж ийн, би чамд зориулж дуулж ийн. Дугаарыг чинь авах гээд араас чинь би гүйж байсан. Харин одоо чи минь миний хажууд байна. Хагцахгүй бистэй хайраа хоёлаа хамтаа байна. Өөрийн гисэн бүх зүйлээ чамдаа зориулж, өрөөлийг ч анзаарахгүй урт чин дуурайсан. Өхөрдөн чамтайгаа би уулзахдаа зүрх догдлоод, өдөржин ярилцаж суухан жаргалтай. Харин